Улсын хурлын дарга эхэн гишүүдээ Монгол Улсын засгийн газраас 2019 оны 4-р сарын 16-ны өдөр Улсын хурлд өргөн мэдүүлсэн кино урлагийг дэмжих тухай хуулийн төсөл болон хамт өргөн мэдүүлсэн хуулийн төслүүдийн анхны хэлэлцүүлгийг Улсын хурл 2021 оны 6-р сарын 24-ны өдрийн нэгдсэн хурлаанаараа хэлэлцэж эцсийн хэлэлцүүлэх бэлтгүүлэхээр боловсрол, соёл, шинжлэх ухаан, спортын байнгын хороонд шилжүүлсэн билээ. Нэгдсэн хурлаанаар хуулийн төслийн анхны хэлэлцүүлэг явуулах үед хурлаан даргалагчаас 9-р зүйлийг гүйцэн боловсруулах чиглэл өгсөний дагуу кино урлагийн зөвлөлийн гишүүд уран бүтээлч мэрэгжлийн төрийн бус байгууллагын төлөөлөл орох үйл ажиллагаагаа хараат бусаар явуулах хууль журамд заасан шаардлага хангасан нэр дэвшигчийг соёлын асуудал эрхэлсэн засгийн газрын гишүүн кино урлагийн зөвлөлийн гишүүнээр баталж чөлөөлж байх талаар найруулж томьёолон санал хураалт явуулахад хурлаанд оролцсон гишүүдийн олонх нь дэмжлээ. Байнгын хорооны хуралдаанаар хуулийн төслийн эцсийн хэлэлцүүлгийг хэлэлцэх үед Улсын хурлын гишүүн Амар Төвшин төслийн 17-р зүйлийн 17-1, 17-2 дахь хэсгийн хүртлэх гэснийг хасах, Улсын хурлын гишүүн Чин Бүрэн төслийн 13-р зүйлийн 13-1-1 дэх заалтад нийгмийн эрүүл мэнд, эрүүл зөв амьдрах дадал зуршилт гэсэн өгүүлбэр нэмэх зарчмын зөрүүтэй санал тус тус гаргасныг Монгол Улсын хурлын чуулганы хурлааны дэгийн тухай хуулийн 42-2-3 засгийн дагуу байнгын хорооны хурлаанд оролцсон гишүүдийн 3-2-оос доош хүн дахин санал хураалгах шаардлагатай гэж үзсэн бөгөөд тус саналуудаар санал хураалт явуулж хурлаанд оролцсон гишүүдийн олонх нь дэмжсэн болно. Нэгдсэн хурлааны анхны хэлэлцүүлгээр олонхын дэмжлэг авсан саналыг хуулийн төсөл тусган эцсийн хэлэлцүүлэгт бэлтгэсэн төсөл болон хуулийн төслийг эцсийн хэлэлцүүлэгт бэлтгэсэн тухай танилцуулах зарчмын зүрэгтэй саналын томьёолыг та бүхэндээ тараасан болно. Улсын хурлын дарга эхэн гүшүүдээ кино урлагийг дэмжих тухай хуулийн төсөл болон хамт өргөн мэдүүлсэн засгийн газрын тусгай сангийн тухай хуульд нэмэлт оруулах, өөрчлөлт оруулах тухай, зөрчлийн тухай хуульд нэмэлт оруулах тухай, зөрчил шалган шийдвэрлэх тухай хуульд нэмэлт оруулах тухай, улсын тэмдэгтийн хурамчийн тухай хуульд нэмэлт оруулах тухай төслүүдийн эцсийн хэлэлцүүлгийг явуулсан талаарх боловсрол, соёл, шинжлэх ухаан, спортын байнгын хорооны танилцуулга зарчмын зүртэй саналыг хэлэлцэн шийдвэрлэж өгөхийг та бүхнээсээ хүсье. Анхаарлаа хүсэнд баярлалаа.